Сайн байцгаана уу номын ордныхоо 2025 оны 5 дугаар сарын номын ордны астрологийн төлөв байдал ерөнхий агуулга хүргэе. 5 дугаар сард номын ордныханд хувийн эрч хүч, сэтгэл санааны сэргэлт, ураг шахах хөдөлгүүрийн сар болж байна. Марс, Плутон, Меркурий зэрэг гаригуудын онцгой байрлал нь таны зориг, мэдлэгийн гүн, харилцаа, аяллаа салбарт хүчтэй нөлөөлнө. Таны дотоод хүсэл шинж зорилт руу тэмүүлэл чинь энэ сард эрчимтэй байх болно. Гариг иргэсийн байрлал ба нөлөөлөл Марс 5 дугаар сарын турш байрлал бөгөөд энэ номын хувьд 8 дахь байшин буюу гүн дотоод өөрчлөлт, итгэл зэл, санхүүгийн гүнзгий асуудалтай холбоотой. Энэ танд өнгөрснөө цэгцэлж, айцаа даван туулж, шинэ итгэлцлийг бий болгох хүч өгнө. Санхүү хөрөнгө оруулалт бусдаа хамтран ажиллах, гэрээ хэлцээрт сэрэмжтэй хандах хэрэгтэй. Плутон хумхийн ордонд орсон номын ордны 3 дугаар байшин буюу сэтгэлгээ, харилцаа, ах дүүсийн орчин руу хүчтэй трансформац авчирнэ. Та өөрийн үзэл бодлоо өөр өнцгөөс харж, бусдыг ойлгох гүн ухаанд хүрнэ. Энэ бичих, сурах, илтгэл тавих чадварыг чинь улам тодруулна. Меркурий Тельцийн ордонд байснаар ажил мэргэжилд өдөр тутмын амьдралын хэв маягт бодиттой аажим өөрчлөлтүүд гарна. Харин 5 дугаар сарын 16-наас Меркурий ихрийн орд руу орж 7 дугаар байшин буюу хамтрагч түншлэлээр гэрэлтэнэ. Харилцааны шин боломжууд нэгдэж бизнесийн хамтрагч эсвэл романтик харилцаа итвэгдэх магадaltaй. Энэ 5 дугаар сард таны ажил, эрүүл мэнд, өдөр тутмын амьдрал дээр шинэ эрч хүч авчирнэ. Эрүүл мэндэд илүү анхаарч, эхлэх дасгал хөдөлгөөн, хоолны дэглэм эхлүүлэхэд хамгийн тохиромжтой үе байх нэ. 5 дугаар сарын 12-нд бүтэн сар энэ бол таны сарын оргил цэг байх нэ. Өнгөрсөн 6 сарын туршид хийсэн зүйлс үр дүнгүйгч тодорхой нэг зүйл төгсгөлдөө хүрнэ. Бие даасан шийдвэр гаргах хувийн хөгжлийн чухал үе ирнэ. Бархас бод буюу Юпитер номын ордонд захирагч гариг. Энэ 5 сарын 26-наас ихрийн орд руу орсноор таны хамтрагчийн байшин 7 дугаар байшинд орж ирнэ. Энэ харилцаа, гэрлэлт, түншлэлт, асар том тэлэлт, аз хиймэр авчирна. Хосгүй бол шинэ хайртайгаа уулзах боломж их байна. Хэрвээ аль хэдийн хостой бол дараагийн шат руу шилжих шийдвэр гарах магадaltaй. Дотоод сэтгэлгээгээ сонсох энэ сард танд бясалгал, өөрийгөө таних шинэ үүд хаалгыг нээж өгнө. Плутон болон бүтэн сар таны дотоод ертөнц рүү орно. Гадагш чиглэсэн эрч хүчээ тэнцвэржүүлээрэй. Номын төрөлхийн адал явдал зориг нь энэ сард нэмэгдэгч, өөрийгөө хит шахахгүй байхад анхаараарай. Суралц, бичих, бас ярих шаардлагатай. Харилцааны салбар энэ сард гайхалтай. Шинэ сургалт, бичгийн ажил, ном унших, илтгэл тавих зэрэг амжилт өгнө. Сэтгэл хөдлөлөө илэрхийлэх, хайр дурлалын байдал мөн сэргэнэ. Зөв хүнтэй холбоо тогтооход онцгой таатай сар байх нэ. Контент маань танд хэрэгтэй зөвлөмж, мэдээлэл түгээсэн бол лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Мөн сайхан сэтгэлийн комент бичиж үлдээж бусад түгээж байгаарай. Баярлалаа.